Дөрвөн цаг хөтөлбөр. Дөрвөн цаг хөтөлбөр. Өнгөрсөн зууны 80-аад оны дунд үе. Ганц телевиз 7 хоногт 4 удаа цөөн хідэн сонин сумын төвдөл хүрдэг байсан мэдээллийн хязгаарлагдмал орчинд Монголын радиол цаг мөчийг дагуулан эх орон даяар жигүүр дэлгэн нисч байлаа. Малчид өврийн хүлээ авах чараа бүхий л мэдээлэл уран сайхны нэвтрүүлгүүдийг сонсч мянган мянган хүсэлт загтлаар Монголын радиог ёстой л дарж байсан цаг. Мэдээллийн энэ давмгайл нь радиог зөвхөн сэтгүүлчдээр төдийгүй өргөн дэлгэр мэдлэг боловсралтай залуусаар үргэжүүлэхийг шаардаж Монголын радио инженер, эдийн засагч, эмч, гадаад хэлний өндөр мэдлэгтэй залуусаар хүрээгээ тэлж байсан тэр цагт Монголын радиогийн олон шалгуурыг амжилттай гэтэлж, радиогийн алтан босхыг давж орж ирсэн залуу бол Монгол улсын их сургуулийн манж хэлний багш байсан Баяндарж маань билээ. Манай гадаад нэвтрүүлгийн энэ редакцаас бол олон 10 одоо сайхан сэтгүүлчид, орчуулагчид, зохиолчид төрөн гарсан ийм өгөөжтэй газар. За тэдний нэг бол одоо манай Баяндарж. За Баяндарж бол мэрэгдлээрээ бол их сурвалж төгссөн ийм одоо манж хэлний мэрэгжилтэй хүн. За Баяндарж бол манад ирснээс хойш бол Монгол орныхан одоо унган байгаль, за Монголын ард түмний дээдсээс үйлсэн энд явсанчлыг гадаадын сонсогчд сурталчлах энэ талаар бол одоо хүчин зүтгэсэн ийм шитгүүлж гэж бодож авдаг. Төрийн их баяр наадамдаа 60 жил магнайлж дэлхийн олимпийн 5 их наадамд тоглосон их аварга баян мөнх бол зөвхөн сайн бөхтөдийгүй сайн дасгалжуулагч, сургам хүмүүжүүлэгч, уран илтгэгч, олон нийтийн нэр зүтгэлтэй сайн малчин, сайн уяач, морь шинжээч, сайн анчин, эрдэмтэн хүн. Хүндэс үүсгэж дээ, та бүхэн Монгол улсын хөдөлмөрийн баатар дархан аварга баян мөнхийн тухай түүхнийг мөнхрөх их аварга нэвтрүүлгийг сонслоо. Нэвтрүүлэг бэлтгэсэн редактор Санжиж Үгийн Баяндарж, найруулагч Бүрүүжвэн Цагаан, нэвтрүүлэгч Дорж Сүрэн. Радиог бол нэг сайхан нэг 40 гэрсэн дөрөөд алсан хатгаж хэн ид бэр сууж яхад нь орж ирсэн юм байхгүй. Тэр үчин одоо тэгэл одоо миний анх орсон чимдэр шажин батхаа гэдэг чинь тийм мундаг хүн байлаа. Тэгэл нөгөө уран зохиолд орчих нь одоо тэгэл одоо сандууж байгаа намжийн учир зундын дорж дамдаржиг намсраг л аваргууд. Тэгэл одоо тэднээс чинь суралцаад тэгээ сүулдэ тэднээс чинь нэг юм өн хийжсэн нэг болж яснаа тохол мохол шимчдэг чим хүн болоо тэгэл сайхан болоо тэгжээл дараа 96-д нэг төвлөрсөн рүү орохоор чинь нөгөө нөгөө ер нь хэд онд чинь бол нөгөө монгол чинь яг нээлттэй болсон. Тэгэл одоо монголоо сайн сайхан мөхнөг одоо бүхнийг л одоо гадагшаа явуулдаг. Тэгэл монголд юу сайн сайхан байна вэ? Малчт нь ямар байна вэ? Эдийн засаг нь ямар байна вэ? Байгаль нь ямар гоё юм байна вэ? Ан амтан гэж ямар гоё юм байна вэ? Бүгдийг нь бичээл одоо нэг 5 гүлээ цацаад ирэхэр чинь бол мундаг байлаа л да. Шалгуур өндөр тэр цагт залуу уран бүтээлчид 3-аас 6 сар цалингүй ажиллаж, хэн болохоо үзүүлсэний дараа радиогийн удирдлага, уран сайхны зөвлөл хэлэлцээд үндсэн ажилтан буюу Монгол Ардын Хувьсгалт намын төв хорооны ажилтан болохыг зөвшөөрч, төв хорооны үзэл суртлын хилтэс баталж баймаж нь радиод ордог байлаа. Баяндарж маань энэ замыг 3 сард туулж, радиогийн гадаад нэвтрүүлгийн ажилтан болсон бөлгөө. Залуус цалингүй хөдөөж, уран бүтээлийн шагнал авч, унаа цуцаа, өдрийн хоолны мөнгөөр гачигддаггүй байсан юм. Бэлдсэн нэвтрүүлгүүд тэнцв, сайн, илүү сайн, чанар гэсэн үнэлгээтэй. Тэнцв, сайн гэсэн үнэлгээтэй нэвтрүүлгүүд бэлдээд л байвал шагналчгүй 6 сар мацаад радиогийн хаалгыг гаднаас нь хаанда. Тэр Монголын дуу хоолойч юм бол ер нь бол Монголын сурчлагын том юм хийсэн шүү. Миний л одоо хийсэн тэр Монголын малчд бол одоо ингээ 1000 малтай хүн байна. Монголчууд бол ингээ жилд нэг өвлийн өдөнд нэг 2 бод 10 хэдэн бог багмал одоо өвлийн хүснэл хэргэлж гээ.
Тэгээд өвлийн одоо 40 градусын гүтэнд 8-10 цаг малын дэрэгт байдгийн тэр гэдэг бичсэн шүү дээ би чинь. Одоо юм. Гайхал одоо ямар сони юм бэ энэ гэл одоо манай чи яг бүр нэгэн зуудмууд болох чи манай чи тусгаалan одоо нөгөө тусламжийн бараан тэр явуулаад таануу тэр малчтаа тарааж өгч гэл тэгжил. Тэр Монголын доолаа бол мун төвшлөлтөө авсан шүү. Орос хятад хэлээр нэвтрүүлэг бэлддэг байсан гадаад нэвтрүүлгийн хилтэс өргөжиж, Орос, Хятад, Япон, Англи, Франц хэлээр нэвтрүүлэг явуулж ихэлснээр гадаадын сонсогчдын хорхой аазгайг жинхэнэ хөдлөхөд Баяндаржийн маань хувь нэмэрч тэр дунд хөвөрчил байлаа. Зудгээд хилчхэр гадныхан ойлгохгүй. Харин зудны гамшиг аюулыг кино үзэж байгаа мэтэр яриад өгөхөөр сэтгэл нь шимширсэн гадныхан. Танай малчтад туслая, зудын чинь хамт давцгай химэн захитал төдийгүй хандвийн будаа гурил асгадаг байлаа. Энэ нь уран бүтээлчдэд асар их урам мөгч, мэдээлэлээ өргөжүүлэх хэрэгт мордуулдаг байв. Баяндарч энэ ирэлд эрт гарсан билээ. Уламжлалт эмлэгдэгч нь бол нөгөөх дандаа нөгөө ардны анга ухаан юм уу ярина. Тэгээ нөгөө дом мом юм, тэгэл надад ч одоо бараг эмч докторгүй юм эсвэл мөргэн дөрмөнчгүй юм уу гээл захтал занааг бол одоо тэр чинь одоо муцаар ярих юм ш тийм ээ баахан захаар л одоо тэгээд энэ ингээд энэ ямар таан оох вэ би ч нэг мөнгөтэй бүлийн дотор дандаа нэвтрүүлэг гэдэг нь шатуу данцаа энэ гэдэг мунд ганд ингээд том лам нар байла ш тэрнийх тэгэл одоо нэг хайд уу антер гэл тэр усаа тэгээд тэр хүмүүстэй юм яриулдаг хараа одоо намайг тийм хүн гэж одоо аахгүй нэвтрүүлэг гэсэн Баяндарч хэрэг за тэр Баяндарч тааш нь уулзах боломж юм байна гэ Ангах эрдэм. Түүний хөтөлсөн ангах эрдэм нэвтрүүлэг сонсогчдын дунд эм барьдаг маарм, бариач, отож, далтыг хардаг зарим маягийн хүн болгож, тархинд өргсөн хүүхдээ хөтлөөд Монголын радио дээр эртэл итгэл үнэмшил төрүүлж байв. Тэр бүрийд л Баяндарж өөрийнхөө тухайд тийм хүн бишээ. Өвөгдөөцийн арга ухааныг ярьж байна гэж учирлаад үн орлоо, боолоо гэж загнуулах дээрээ тулдаг байв. Түүний эхлүүлсэн нэвтрүүлэг өнөөч үн цэнэ алдалгүй шин залуус өргөжүүлэн авч яваа билээ. Одоо яг бэлтгэдэг нэвтрүүлгүүд ингээд ярих юм бол ер нь байгаль орчны чиглэлийн, ан амьтны чиглэлийн, өв соёл уламжлалын чиглэлийн нэвтрүүлгүүдийг маш их судалгаатай, нухацтай тэгж хийдэг байсан нь одоо залуучууд бидэнд бол их үлгэр жишээ болж одоо тэднэрийнхэн бас халааг авч нэвтрүүлгээ хийдэгт болсон доо. Урдаа унших түүхтэй төдийгүй, ардаа үлдэх өвтэй байна гэдэг л энэ юм да. Монголын радио бол ирээд жилийн их түүх. Энэ ирээд жилийг бүтээлдсэн үе үеийн уран бүтээлчдийн нүр их өв билээ. Тэр их өвийн нэг л учиг, нэг л уран бүтээлчийн тухай бид өнөөдөр ярьж байгаа юм. Манай Баяндарж сэтгүүлчээс гадна хэд хэдэн сайхан ном бичсэн байдгийн голчуу нутгийнхаа ёс заншил, өвөгдийнхэн түүх дурсамж Монгол бүхчүүдийн сайхан намтар ойлгыг хачин сайхан бичсэн номнууд байдаг. Баяндарж маань сэтгүүлч гэдэг бол цаг секундтай уралдаж ажилдаг. Далд фронтын ажилчид бид нэр харин ямар замаараа, ямар заваараа хэдэн ном бичсэнийг би мэдгүй. Нэг л өглөө надад номоо бэлгэлдэв. Тэр номыг уншаад танилцгүй бас хөлийн жившээрж толгой тохоос өөр аргагүйгээр бичсэн байдаг. Хүн гэдэг гүн ухаан гэсэн хэлц бий. Тэр гүн ухааныг нээж харуулахад авьяас чухал. Ийм авьяасын галаар төөнүүлж боогдсон цөөнгүй номыг Баяндарж маань бүтээсэн. Түүний номуудаас хөдөлмөрийн үн цэн, хүний дээд боломж, түүнд хүрсэн бахархал, нутаг нугын олны амьдрал аж байдлыг тод томрон харж мэдэрч болно. Энэ манай Монголын радио телевиз бол маш сайхан алтан болохтаа авиас хөлөгтэй улсуудыг бол үнэхээр өөдн татдаг, элдвэрийг хангадаг, жинхэнэ сэтгүүлч, жинхэнэ орчуулагч болгож чаддаг
За энд манай Баяндар өөрийнхөө сэтгүүлчийн авиас үлэг өөрийн одоо бичих чадвараараа үнхээр шишигдэн одоо олон жил ажиллаад ингээд насныхаа надад тэтгэвэрт гарсаа гэж би ойлгож явдаг юм аа. Радиогийнхоо хаалгыг зөөлөн хаагаад гарлаа. Тэтгэврийн дэвтрээ өөртлөөд ингэж гарсан олон уран бүтээлчдийн өмнө цаашид хэрхэх вэ гэсэн асуулт гарч ирдэг. Харин Баяндаржийн хувьд энэ асуултын хариулт бэлэн байлаа. Аавынхаа хийж явсныг үргэлжлүүлнэ гэсэн ганц шийдвэр. Нутаг нугдаа алдартай уяач эцгийнх нь үлдээсэн адууч бэлэн байв. Ингээд малаа өсгөж адууны үнэрт дэрвж явдаг болов. Энэ шин одоо Осангийн өндөр ангаас хонгохын нурууны ижиг алхахгүй байгаа. Тийм манай аав чинь одоо 1970 онд 71 онд манай чинь одоо ан гадрууд уралж ирсэн байна. Тэндээс хэсүүлээ гадраа хуяал мордоо хуяал тэгээд сумынхаа наадамд тав төрөж хоёр аваргацсан тийм хурдан гэрээ зэрэгтэй байсан. Тэр гадрагны удам би яг хүнд уян л да зүгээр миний одооч нэг уяач юм чи юу нэг ажлын одоо жилд одоо үлжин дөрөв үлрэл бас хийж чадахгүй шүү дээ одоо чи би яах. Хурдан хэр азарганыхаа үр төлийг өсгөж өнөржүүлв. Адуучдын дунд орж хурдаараа алдартай тис гал шаргаар гүнтгий болж мэрсэр морд гүү азраг олж ирж адууга сайжруулв. Малчин болж малчтын гүн ухааныг урд өмнөхөөсөө ч илүү шимтэн сонирхож, яриа хөөрөн өрнүүлж, яралтай томлолтын хугацаанд шахагдахгүй тул хонон өнжин ярьж хөөрч явгаснаар хинтийн алтан мажиг химээгч их сонин гүн бодролт хүнийг өөртөө нээгээд зогссэнгүй, олонд хүргээтгсэн нь радиогийн сэтгүүлчийг номын алтан мөрөөд хөдлөх нь тэрээ. Уул нь бол би чинь их сургуулийн багш байхдаа манж хэлний унших учиг дандаа манж Монгол төлөв Монгол манж төлөв гэдэг хоёр юм хийгээл тэгээд одоо шаари бүгд багштай яг хэлд бэлэн болгож ирсэн. Манай нэг найз нөхөр чинь гүчиний жирийн төс ямар гачин сони юм байдаг юм ямар сони юм бэ? Яг Монгол бичгээс хуулаад ингээд кирилл дээр гаргахад зэр хүнд уншаа сони болчихсон. Тэр үчи Монгол төштэй хүн байгаад байна. Тэгээд их гүний чинь ном болох наадахш яаж ном болох во баалгана ёстой сайхан ном болох чимээ. Чи наадын нөхөч тэгээд их аваад өлгөчлөө. Тэгээд ч одоо сармар ус юм аа ном ирж авч игэл гэдэг юм. 25,000 төгрөг хэрчиж. Энэ юм одоо хор зам. Тэгэл 12,500 лавлаа тойлоо. Нэг өдөр уцуд дуурж яах гэсэн чинь аа ном худалдаанаас ярьж яана гончг гэж хүм байна. Одоо баян дөрж таа их аа тийм ээ тийм л гэдэг. Та тэр хардам судар гэдэг номдөр ном гаргасан юм ба штэ. Тэр мөр чинь хаана гэртлээ байхгүй гэлгчлэн. Мөн тэрийг та надад аваад ирлэгч юм. Алин юм аваад очлоо. 10,000 гөлдчихэ 2,500 зарагдчихсан. Өгсөн чинь оо за за нэг чинь 3 төгрөг гэж. Тэгжэл 20 дуутагт болчих. Оо. За тэгэл өнгөрсөн. Нэг өдөр л одоо анчлын утас дугаараа чамаа тэр гонч гэж гэн яриад энэ тийм утас өглөө гэл мана өрөөнийхэн гэж аа бонтерл. Тэгээд ирсэн чинь гүчи одоо ямар янз нөхрөөд ном өгч хаалга болчихдээ. Тэрний 20 дуутагт тогтоолн тэр болоо тэр ном очин бий болоо 6 төгрөг олгоод явуулаад. Хуваарлцсан тэгээ одоо чи мөнгө ирж авах хэрэгтэй. Тэгээд 2013 онд юм уу да 12 онд юм байна. Самбилгын нэг сууж исэн чинь юу яадгийг нэг өгөө ороод ирлээ. Тэгээ ярьсан чинь алтан мажиг гэдэг нэг нь. Гүү тэгээ ярьсан чи тэр ёстой сонирхолтой юм ярьдаггүй юм. Тэгээ сүйдэггүй таны тохоо ном биш гоо надаг гүмөнт тэгээ ном юм ярилж тэгээ бичтгэм оо бичтгэм гэл их томжиргүй байна. Тэгээ нүн чинь 10-ад удаа очиж байгаа. Тэгээ тэр 20-р зууны маллаа мачин алтан мод гэдэг энэ ногоо ном өгсөн. Энэ чинь бол энэ одоо намайг бас нэг жаахан гайгүй юм байна гэдэг мэдүүлсэн ном юм. Хүмүүс энийг уншаал одоо тэгэл чи одоо тэгэл ийм олон сэтгүүлч нарын ичих хөт яагаад энийг олоод чичүүл гэдэг. Тэгээд тэрнээс хойш явахдаа тэгэл тэтгэр нүтгүрч гарлаа хөрхий тэгэл янз янзын бичэл одоо 4-5 минут ингээл компьютер дээр бол байх ном байж л байх юм. Дээлэндээ багдж явдаг Монгол өвөгдөд дээлэн дэндүү багдах гүн ухаан холыг таньсан мөрч чанар нуугдж байдаг. Нээхэл хизүүдээ. Учир нь олдомгүй олон түлхүүрт Монгол цаожил гэсэн үг.
Эхлээд 3-4 үг солиод л амаа жимичих тохиолдол аль олныг хэлэх вэ? Тэднийг нээ. Олонд хүргий гэвэл Монгол ахуй амьдрал зан заншил гэсэн орчуулагч хэрэгтэй. Нэг үгээр амьдрал мэддэг. Түүнийгээ илэрхийж гаргаж чаддаг баймаач нь Монгол өвгдөд хүрнэ. Энэ ч бас л нэг төрлийн авиас шүү дээ. Баяндаржид харин энэ бүхэн хангалттай бий. Энэ ч одоо улсын арслангийн юутай болгоо юм. Улсын арслангийн. Тэгээд энэ арслангийн 8 зүртэй, тэгэл 2 төрөт. Энэ ламжуу гэж хангхоо шууны одоо намхаа аваргыг эд үйд нь хаяа төрүүлж исэн. Ламжуу гэж одоо хүмүүс тоо. Манайх бол аварга гэдэг 3 төрөсөн гүл гэдэг. Зүгээр бичиг номын одоо төр түүхэнд үлдсэн одоо тодорхойлолтоор бол 2 хүлсэн байгаа гэдэг. 2 хүлсэн арслан бол за аварга болдог гэсээр байгаа. Тэгэл арслан гэдээ тодорхойлсон. Тэгэл би арслангийнхэн тэр тодорхойлт юмнуудыг аваад энэ юуг нь аваад малгайг нь болоо. Тэгэл энэ имейлийг одоо ламжуу аваргын имейл юм гэж бас улсуудаас олж аваад. Тэгээд сумынхаа яунд нэг музей болгоо 50 энтер гээд дараа нартаа ярьсан чинь тэгэл энэ дандаа бүхгүй юм дэмдэхсэн дараа нарын тэр бүхмөр мэдхгүй гээд дараа юу гээд энэ чи янз янз юм яриад байдаг гээд тэгэхээр нэг гэртээ төгсөн. Сэтгүүлчийн мэрэгжлийн гэмээр юм уу да сонирхол байдаг. Гансны сэтгүүртэл адил юм да. Ганс бохиндоо бөглөрхөөр сэтгүүрддэг. Түүн шиг тарих толгой алхаарч бөглөрч ихлүүд өөрийн эрхгүй сэтгүүлчийн сонирхол гихч зүйл ажилд орж гарын явь үзий химэн шавдуулдаг аж. Баяндаржигч зүгээр байлгсангүй энэ тэрүүгээр гүйлгэж элдвүүдэдийг сонирхуулж. Түүний нэг нь энхүү ламжуу арслангийн эдэлж явсан имейл өмсөж явсан малгай. Өөрч сонирхолтой зүйлүүдийг мөнөөх сэтгүүлчийн сонирхол нь түүнд олж өгчээ. Тэгэд энэ майн гамбан гэж энэ Монгол үчгэр гэсэн ертөнцөө үйлчлийн ном. За энэ бол үлгэрийн талаа бас ёсон ном. Тэгэ энэ бол нөгөө хар юун дээр алтар бичсэн ганжар. Зүгээр нэг айлын гэрт байж байгаа гэнэ. Улсын номын мандал цөөхөн байдаг бах тийм. Тийм ном штэ. Тэгэхээр одоо бурхны өрөөлөөр ийм юм надад ирсэн байна. Тийм юм байгаа энэ ч надад нэг шатхад дээр үдний их сургуулийн номын шатсан штэ. Тэг чи нэгэл алт нь ингээл яаж үлдээл хөрхи. Судрын шатчаад байсан штэ. Тэгэхээр үнсэн дээр алт нь байж байгаа гэж штэ. Урсч юм тийм. Тийм тэгэл күн барихаар нуураад очиж байгаа. Тийм штэ. Чи тийм байхгүй. Энэ ганжаар уу? Ганжаар. Ийм зүйл. За энэ бол одоо манай ээжийн тал тэр цоохор анчиг төрж гэж их мундаг лам байсан байгаа. Тэр мөнгөдөө бууд болсон их хөрхи. Манай буурлаад өгч л дээ. Аха. Нэг ном дүүн байхгүй юу? Ном өгөө. За энийг эзэн нэрэд авнаа. Тэр бол хадгалж яаш шүү чи. Үй дамжуулаад өгөөрэй гэж хүчилдэ. Тэгээд нөгөөх намайг ном судар цуглуулад явж нэгэд уулсчаад гүчи чинь одоо тийм болчихоё. Аа одоо тгсэн штэ гэд над төгсөн байгаа. Энэ бас нэг 9 эрдэнэр өгсөн содөр. Оо яа. За тийм. Ингээл муутаа заасан хамгаалалтаа. Ийм содөр. Гих мичлэнгээр ийм нүүд явж байгаа. Энэ одоо ингээд дандаа 9 эрдэнэр ингээд алгуулод өгсөн. Тийм. Энэ содөр тоххой тийм. Тэгээ дунд нь бол ингээд юу нэрлчнэ гэл ингээл муутаа заасан тэрээр хамгаалаа. Чулаал хийгээд байсан. Би тэгэхээр нэг хэсэгт нэг завсар үрд нь ингээд 50 төгрөг 90 л өнөхөр хийж чадгалсан. Тэгээ хүмүүс яаж болохгүй гэсэн. Тэгэхэд энэ зүгээр гаргачихж байгаа. Гаргалаа. Хуучны момооч юу авчрахтай байдаг л даа. За тэгэд гуравтх нь бол энэ байна. Би ч нэг манж хэлний багш гэлээ шүү дээ, тийм ээ. Энэ бол манжийн одоо Жакангуай битгэ гэдэг юу гэж 8 хөлний судар гэсэн. Зурхаа. Оо за. Тэг зурхаа судар. За. Энийг тэр Өсгөл аймгийн Алаг Эрдэнэ сумын хүн байгаа. Цэрэнд шин шархаг хүч мундаг манжч хүн байсан.
тэр хүн надад заач. Насурхаас амтхан. Аа чамд нэг юм өгч чи энийг ав гэдэг. 8 дэвтэр юм содрогоо. Энийг өгсөн баг. 90-ад насыг зоогөлсөн Монголын радиод өөрийн хувь хандва харамгүй хүртээсэн ийм нэгэн уран бүтээлч малын хөлийн тоос басгасан шигэ 9 эрднэр эцэг дээдсийн бүтээсэн судар номоо судлан хүнд хэрэгтэй үг сургаалыг хүргэсэн гих хорхойгоо үүргэлүүлэхгүй химэн шимтэж бас хүү бүтээж хийжил явнамда. Үчийн гилаанаар уншиж эхэлсэн шинт номын үг үсэг үүрийн цолмон тормойход тодорч өгүүлхүн эгэл бус тавиланд хөтлөгдөж бас хүү хөтлж явна гэдэг хэн хүнд олдохгүй буян юм да. Эрхэм нөхөртөө бүтээхүйн жаргалыг төгс эдэлж төгөлтөр явахын бэлэгт ёроолыг өргөн хөнгөн хөрөг зургалснаа өндөрлөе дөө. Монгол телевизийн үе үеийн өнгө төрх болсон нэвтрүүлгүүд өнгөрснийг санагалзуулж цаг төрийн үйл хэрэг, цадиг түүхийн алдаа оноо, амжилт ололтын гэрч болон энэ хүрчээ. Он цаг бүхэн ололт амжилт, оноо алдааг зэрэг дагуултын жишгээр улсаас төрөөс бүхнийг зааж чиглүүлэх хөрөнгө санхүүгийн бэрхшээлээс болж хөл ганхах тохиолдол байсан ч үндэсний химээх телевизийн нийтлэлийн бодлого төв өнцгөөсөө гажаагүй өнөө хүрсэн нь үе үеийн удирдлагуудын арга барил манлайлалтай үндсээрээ нэх толгойтой байдаг. МНБ химээх их айлын удирдлагын багт нэг бус хідэн үеэр тооцогдох албыг нэр төртэй хашиж явсан нэгэн хүндтэй эрхэм энэ удаагийн нэвтрүүлгийн зочноор өргөдлөө. Телевизд холбогдсон төв гэж ярих юм бол би нэг 82-3 оны үед энэ үйлдвэрчин соёлын төв ордонд найруулагч байсан. Тэнд ажиллаж байхдаа би энд бүсгүүчүүд гэж нэвтрүүлэг, хөвгүүд гэж нэвтрүүлэг нэг 2-2-4 дугаар хөтлөх тийм тохиолдол гарсан. Жандал гэж сайн найруулагч байсан, манай Сахал Бямбад орж гэж нэг энэ найруулж байсан. Ийм одоо ажлуудаар энэ телевиз гэдэг их айлыг бол тай холбогдсон гэж хэлнэ. Ажиллаж ирсэн бол 1985 оны 1 сарын 1-ээс миний тушаалгаарч би залуучууд спортын редакцэд найруулагчаар томилогдчих. Залуучууд зориулсан нэвтрүүлэг хийдэг, хажуугаар нь спортын нэвтрүүлэг хийдэг. Ийм ажилтай л анх тэнд орж ирж байла та. Телевизийн найруулагч гэдэг тэр чигтээ мэдрэмж шаардсан мэрэгжил. Нарангэрл найруулагчийн хувьд телевизэд ажилласан он жилүүдийн дийлэнхэд баяр наадмын өнгө төрхийг тодорхойлж, баяжуулж, дамжуулах үүргийг хүлээж ирсэн түүхтэй. Техникээ удирдах, хүнээ удирдах, багаа зангидах, агуулгаа базах гэд тал талын арга барил чадвар дадлыг өөртөө суулгасан хүн энэ албанд ихэнхтэй тэнцдэгтэй. Намаг энэ залуучууд спортын редакцид ороход бол одоо бадрах гэж Монголын телевизийн үндэслэгчдийн нэг мундаг одоо найруулагч байсан. Би тэр найруулагчийг бол ер нь хэдэд дагалдаж энэ телевизийн техник, тоног төхөөрөмж юу гэдгийг энд бол суралцсан хүн. Манай Сахал Бямбад орж гэж бас сайхан найруулагч байсан. Бас спортын нэвтрүүлгийг надтай ээлжилж хийдэг байсан. Батсуур гэж сайхан найруулагч байлаа. Бас спортын нэвтрүүлгийг бадрах битэртэй ээлжилж хийдэг байсан. Бадрахтаа цог одоо 7 сарын 10-наас 13-ыг дуустал бол стадион дээр улсын баяр наадмыг ер нь эхний 2-3 жил би дагалдаж дамжуулж ирсэн шүү. Тэрнээс хойш бол бадрах маань өөр ажил шилжээд өөр редакцид өөр нэвтрүүлэг хийдэг болсон. Тэгээд ерөнхийдөө би улсын баяраар одоо бусад энэ залуучууд энэ манай Сингэригийн Сквадр гэж алдартай найруулагч биш үү? Тэр Дулам Сөрөнгөөд мундаг найруулагч бид тэр хоёрыгаа бол одоо хоёр талтаа суулгаад улсын баяр наадмыг манай залуучуудын редакц хариуцж ингэж дамжуулдаг байсан. Телевиз бол найруулагч урлаг гэж би ойлгодог. Энэ дээр бол найруулагч Наран Гэрэл бол үнэхээр гайхалтай мундаг найруулагч. Өөрөө ярихдаа бол 22 жил
наадам шууд амжилтсан гэж ярьдэн. Миний бодлоор бол 20 гаруй жил, ер нь 22-оос илүү олон жилээр шууд амжилтсан болов уу гэж боддог. Тухайн үед 80-аад оны үед намайг сургууль төгсөөд ирэхэд бол найруулагч Батрах, Нарангэрэл хоёр бол ээлжилж 10, 11, 11, 12-нд бол наадам шууд амжилтдаг байсан. А энэ дээр бол найруулагчийн ур чадвар, түүний мэдлэг авиас хүн өдөртөн зохион байгуулах. Энэ бол үнэхээр гайхалтай. Ягаад гэвэл найруулагч бол тэр бүх операторууд, тэр комментатор, редактор бүгдтэй адилхан харьцдаг. А тэд бүгдийг өдөртөн зохион байгуулдаг. Миний бодлоор бол тулдаан зөвхөн шунхрууд нисдэг гэдэг шиг шууд нэвтрүүлэг зөвхөн элит гайхалтай мундаг найруулагч нар ажилладаг гэж ойлгов. Ер нь одоо телевизийн найруулагчийн номонд бол командлах үүрэгтэй шүү дээ. Дөрвөн камера хараад, дөрвөн монитор хараад командлна. Нөгөө хоёр талд сууж байгаа нөгөө сүхбаатар дүлэмсэр хоёр маань одоо тэр бүх сонголтуудыг хийж одоо айлын гэрт хүргэдэг хоёр баруун зүүн хоёр гар болвол мөн чих одоо олон наадам дээр цуг суусан да. Цагаан сарын бүх байна. Тэн дээр одоо тэр хоёр тавал тэгээд энэ цагаан далаа гээд ингээд ийм алсууд бол энд ажиллаж байсан. Энийг дурдах хөнгөс болохгүй. Төв цэнгэлтэхэд байрлуулсан дөрвөн камераар баяр наадмын уур амьсгалыг бүхэлд нь багтаан өгүүлж 512 бүхийн хөдөлгөөн урам мэхний хурд алдалгүй хурдан морины давхил дунд шууд тайлбартай хүргэх зэрэг 93 наадмыг энэ тэнцүү дууд үсний өндөр чанартай үзүүлнэ гэдэг техник төхөөрөмж тэнгэрээр л нисч байдаг болсон өнөө үедээ харьцуулшгүй хариуцлагатай бас хэрийн хүү барьж авдгүй халгам ажил. Шууд нэвтрүүлэг бол их хариуцлагатай. Маш хариуцлагатай шүү дээ. Ямар ч арга байхгүй. Шууд пультны ард суусан бол тэр одоо нэг жишээ дурдсад бол миний төрсэн ах бол яг 12-ны 2 цагт одоо манай нутагт бол нас барсан цаглаан ирж идэг юм. Тэгээ яах юм би бүх дамжуулж байгаа шүү дээ. Одоо бүхэл дамжуулахаас өөр юу байхгүй. Гэх мэтчлэнгийн одоо нэлээ хариуцлагатай ажил. Юу маш хариуцлагатай ажил шүү дээ. Гэхдээ энэ наадмыг дамжуулах, энэ спортын нэвтрүүлгийг дамжуулахад бол ерөөсөө ганцхан миний нэр дурдаад байгаа хэдэн хүний одоо ажил биш шүү дээ. Энэ телевиз даяараа хөдлөн шүү дээ. Улсын баяр наадам цагаан сарыг бол телевиз даяараа хөдлөж байна. Манай инженер техникийн ажилтнууд, дууны найруулагчид, операторууд бүрэн бүрэлдэхүүнээр 2 өдөр одоо 4 камер дээр ээлжилж борота цастай одоо ямар л өдрөө нь тэрнийг үл харгалзан зогсож дамжуулдаг. Энэ хүмүүсийн одоо нөр их хөдөлмөрийн үр дүндэл Монголын үндэсний олон нийтийн телевиз тухайн үед бол Монгол телевиз гэж байсан. Энэ баяр наадмыг орон даяар шууд дамжууллаа гэж хамгийн сүүлд одоо цагаан дээр хэлдэг баха. Баяр наадам спорт урлагийн бичлэг шууд нэвтрүүлгийг манай Гавьяат холбоочин Од Сүрэн цогтой ахлах инженер Төмөр Хүйг нарын удирдсан уй уйын явуулын станцын хамт олонны ажлыг үнэлж баршгүй гэж Наран Гэрэл сэтгэл хангалуун ярих. Наран Гэрэл найруулагч 90 оны Бээжингийн 94 оны Хирошимагийн Азийн наадам 96 оны Дэлхийн оюутан залуусын универсиад наадам зэрэг олон улсын спортын уралдаан тэмцээний сурвалжлаг дамжуулалтыг хийж явсан. Энэ үедээ олон улсын болон Азийн өргөн нэвтрүүлгийн холбоодын цаг үедээ тохирсон өөрчлөлтүүдийг ажиглаж, арга барилын ажилдаа нэвтрүүлэхийг эрмэлзэж ирсэн нь биелээ олж, өнөөгийн төрөлжсөн сувгуудын эхлэлийг тавьсан байдаг. Азийн одоо өргөн нэвтрүүлгийн холбоо EBU гэж нэрлэдэг. Тэрний хурал хуйд очиад харж байхдаа ч гэсэн тэр бусад орны одоо телевизүүдийн хөтөлбөр програмын бодлогыг харж байхад бол спортын нэвтрүүлэг бол бие даасан төрөлдсөн нэг том сувг, студ одоо редакц бол ажиллаж байгаа юм ажиглаж байгаа л да. Тэгээд би удирдлагуудтай хэлээд энэ спортын нэвтрүүлгийг бол залуучуудын нэвтрүүлгийг тусад нь гаргаад спортын одоо юм нэг хамтлаг байгуулъя. Гэт анхудаа бол цинхэр гараг гэж хамтлаг байгуулсан юм. Энэ одоо энэ спортын сэтгэвч Тамир, одоо энэ телевиз найруулагч байгаа Дуламсрын Сүхбаатар
бидний хэдэн улсууд нийлж байгаа энэ тэндээс хэдэн залуучууд олж байгаа. Бас нэг тодорхой цагтаа спортын нэвтрүүлгийн цэнхэр гарыг хамтлаг гэж байгуулад 2 жил гараа явсан. За тэгээд цаашаа бол энийг өргөжүүлэх хэрэгтэй юм байна. Юурээсээ бол энэ төв дэлхийд болж байгаа бүх тэмцээнийг үзүүлэх хэрэгтэй юм байна. Гээд одоо Чандман студ гэж яг би санаачилсан. Манай бусад залуучууд бол энэ тэнцүү надтай адилхан тэр студийг одоо байгуулцаад 12 жил одоо чанд спортын нэвтрүүлгийн Чандман студ гэж одоо бас л тухайн үедээ бол нэлээд алдартай ийм л одоо хамт олныг бүрдүүлсэн тий. Одоо тэрний суурин дээр спортын нэвтрүүлгийн одоо сувг болоод өргөжчихсэн. Одоо телевизийн нэвтрүүлгийн тодорхой хувийг бол эпирийн тодорхой хувийг эзэлж байна шүү дээ. Тэнд одоо анх намайг ажиллаж яхад ажиллаж ясан гол гол залуучууд одоо тэнд ажиллаж байна. Тэгэд энэ дээр бүр онцлж хэлэхэд бол манай Чандман студийн тэр нэг 10 залуучууд бол нэг 12 жил ажиллахтаа үнэхээр нэг тийм ажиллаа мэддэг, хуваарьаа мэддэг, энэ телевизийн спортын нэвтрүүлгийн онцлогийг мэддэг ийм одоо залуучууд болж төлөвссөн. Өдөртөд надд бол их амар байсан. Чандманыхан гэж атгсан гар шиг ачааллаа жигд хуваарлаад хариуцсан үргээ хантал биелүүлдэг хамт олон байлаа гэж тэр ярианда байн байн дурддаг. Жудоо бол баяр сайхан, сумаа бол отхон жаргал, эвлүүлэг бол эрдэн бүрв, студиэс саран туяа, отхон туяа сэтгүүлчдгээд баяр наадмын дамжуултын үеэр бүхийн талбайд Сүхбаатар, Дуламсүрэн, морь сур дээр энх мөнх, Батбаяр найруулагчид, Паралимпик бат жаргал, спортын зураглаачаар дагнан ажиллаж байгаа эмэгтэй зураглаач Болор Цэцэг, Энэ студийн хөрөнгө санхүү босгох хүн зонтой уулзах ажлыг амжуулдаг Эрдэн Туяа гэд ажлаа 10 хүрүү шигэ мэддэг хамт олноор нэр цохон бахархалтайгаар ярих түүний үүсгсэн баг хамт олон нь өнөөдөрч МНБ-ийн өнгө төрхийг бүрдүүлэн ажиллаж байгаа. Цэнхэр гарэг студ байгуулахад би туслахаар орж байгаад туслах найруулагчаар хий гэдгэхэд гээд олон сүрээч 3 сар пүлт сур, тэгээ пүлтийн шалгалтаа өг, тэгээ ассистент бол гэд. Тэгээд өөрөө яг одоо шууд бүх дамжуулалт, боксын шууд дамжуулалт, чөлөөт бүхий шууд дамжуулалт дээр яг өөрөө миний хажууд яг суугаад, палана цахаал, команда өг гэд. Яг өөрөө яг гардаж намайг бэлтгэсэн. Цэнхэр гарэг хөтөлбөр хийж эхлэхэд хамгийн анхны дугаар дээр намайг яг хажуудаа суулгаж хагаад тэлэр сэтгүүл хөтөлбөр бол ийм байд юм аа. Ингэж хийд юм аа. Ийм болгох утсуудтай байд юм аа. Монтажиг бол ингэж хийд юм аа. Гэт тэгээд яг эхний дугаарыг өөрө гардаж хийж надад эфирт ингэж явуулсуулчаад хоёр дахь дугаараас намайг шууд ингэж орхицсон. Тэгээд өөрөө эфирт үздэг хурал дээр болохоор намайг өмөрнө. Юм хийж байгаа хүн яриулсандаа их баяртай байна. Юм хийдэг хүн бол ингэж яриулдаг байхгүй гэдээ өмөрнө. Тэгээд өрөөнд орж ирэнгүүтээ яг чи бол тэрэн дээр бол ингэж алдаа хийсэн. Тэрийгээ ингэж засаа гэд ингэж намайг бэлтгэж яг би одоо яг спортын найруулагчаар бол Яг өөрийнх нь бэлтгэсэн, яг гарынх нь сав байгаамаа. Энэ найруулагчны ганц чанар нь хэрэлдэе. Энэ хүнтэй ажиллаж чаддаг, хүнтэй харилцаж чаддаг. Энэ мундаг зохион байгуулагч авьяастал мундаг найруулагч гэж боддог өө. Тэгээд тэр хүний одоо бид нэр зааж өгч байсан хүнтэй харьцах арга, барил, хүнийг яаж арга ухааны нь болох уу, эвэний нь болох уу? Тэр хэлж ярьжсэн үг нь санаанаас гардаг уу? Олон цагийн уран бүтээлчтэй үргэлжлүүлээд энэ бүхийг дамжуулаад олон жилийн Наадмыг ард түмэндээ үзүүлээд явж байгаадаа баяртай байгаа. Хөгжлийн олон үеийн турш Монгол телевиз дотоод зохион байгуулалтын хувьд шинжлэгдэн өөрчлөгдөж, редакцийн бүтцээс бие даасан студийн зохион байгуулалтад шилжсэн нь уран бүтээлчдийн өрсөлдөөн бий болж, улмаар нэвтрүүлгийн чанар сайжрах боломж нөхцөл бүрдсэн юм. Мэдээж авьяаслаг сэтгүүлч, найруулагч нар сайн сайн уран бүтээл хийдэг тийм авьяастай уран бүтээлчд байна. А гэхдээ тэр хүмүүсийн тэр нэвтрүүлэг уран бүтээлийг
Монголын телевизийн програмд баттай байлгаж түүнийг одоо үзэгчд хүсэн хүлээдэг болтол нь програм төлөвлөлт нэвтрүүлгийн сүлжээнд суулгана гэдэг бол яахан аргагүй делегацийн ард байдаг түүнийг удирддаг зохион байгуулдаг бодлогыг тодорхойлдог хүмүүсээс ихээхэн шалтгаалдаг. 90-ад оны сүүл 2000-ад оны дунд үе хүртэлх Монголын үндэсний олон нийтийн телевизийн програм нэвтрүүлгийн сүлжээнд спортын нэвтрүүлгийн цаг эзлэх байр суурь бодлогыг баттай суулгаж өгсөн хүн бол яахан аргагүй одоо үлсэн хишгийн наран гэрэл найруулагч юм. Мэдээж үзэгчд бол одоо шандмын эсвэл тэгэхээр бол таах мэдж байгаа. Түүний суурин дээр өнөөдрийн спорт сууг байгуулагдсан. Тийм учраас аливаа одоо спортын үйл хэрэг, спорт олимпизмын үйл хэргийг үндэсний олон нийтийн телевиз нь одоо нийт нэвтрүүлгийнхэн бодлогынхон салшгүй нэгэн хэсэг болгон авч явж байгаа. Энэ бол тухайн үед ажиллаж байсан үзэн шгийн наран гэрэл найруулагч, уурал дарга, жаргалгүй энэ хүмүүсийн холч бодлоготой үйл ажиллагааны үр дүн байсан юм. Програм захиргааны даргаар 11 жил ажилласан та. Тэгингээ бас Чандмын студийн захирал хавсарч ажиллаж байсан. Манай програм гэдэг бол ерөөсөө энэ телевизийн одоо цэрэг армийн хэлээр ярих юм бол жанжиж тав штт. Бүх нэвтрүүлгийг төлөвлөн төлөвлөсөн нэвтрүүлгийн редакцуд тухайлна, сурвалжлагч, найруулагч энэ хүмүүс тухайлна, тэрнийг удирдах хийлгэн хамгийн сүүлд эфир тарахын өмнө одоо хүлээж авч үзэж нэвтрүүлгийн зөвлөл үзэж одоо үнэлт өгдөг. Хүний ажлын одоо үнэлэмж бол эндээ сарагдж байгаа. Ийм одоо их чухал алба байна. Зөвхөн намайг ажиллаж явах 11 жилийн хугацаанд бол одоо мундаг домог болсон төлөвлөгчд байлаа. Урлаг уран сайхан телевизийн салбарын бүхий л томчуудтай гарын нийлэн ажиллаж ганцэг дөрөө харшуулж явснараа тэр өргөлж бахархдаг. Утга зохиолын нарийн бичгийн даргаар нь гомбын зол жаргал, програмын албанд л гэхэд салбарынхны дунд нэр хүндтэй эрхэм дугрын жаргалаас эхлээд Галдан, Шажинбат, Жаргал, Төрмөндах гээд сэтгүүлж, найруулагч, зохиолчд хожим төрийн хүндэт шагналуудыг бүгд энгертэн зүйсэн бүхэл мундгууд Монгол телевизийн програмын албыг олон жил удирдсан түүний тодотхон хэлснээр домгууд байлаа. Хүмүүсийн нэвтрүүлгийг одоо зүгээр цаасан дээр өрөөд гаргадаг биш. Тэрнийг одоо хаана өрхөө, хаана одоо жинхэнэ оригинал нь байна уу, хаана одоо яах вэ гэдгийг тийм их найруулагчийн маягийн дотоод сэтгүүлтэй хүн удирдах шүү дээ. Тэгээ энэ хууч өрөөнд орж ирсэн их сайхан байна. Төлөвлөгч болмоор байна. Тэмээ хариулсан хүн буурын хаан занг андахгүй гэдэг шиг олон жил хамт ажилласан редактор, найруулагчд, инженер, техникийн ажилтнуудын хаан занг гарын 10-аас ч гайгүй сайн таньдаг наран гэрэл дарга хүнд магтаал зогтдог. Хиндэн зогтгүй, хинээш ширүүлж шахуул юм гардаг, хэний хэлж чичлэхгүй байсан дээрвэ гэдгийг андахгүй. Өнөөдөр хинд урам хэрэгтэй, өөр нэгэнд зэмлэл илүүдэхгүй байгааг өглөөний хурал дээр л анзаарч байна. Програмын захиргааны даргын зөвшөөрлгүйгээр нэгч нэвтрүүлэг зарлагдаж эфирт гарах эрхгүй. Энэ ч утгаараа нэвтрүүлэг бэлтгэдэг уран бүтээлч бүр түүний шалгуураар орж шүүлт төрээр гарна. Баяр наадмын нэвтрүүлгээр одоо хөтөлбөрийг бол одоо манай програмын чинь эхлээд цаасан дээр манай програмын булган штт. Утас цагаалын нарийн бичгийн дараа ерөнхий найруулагч, програмын хилцсийн дараа төлөвлөгчд сууж байгаа. За энэ одоо жилийн баяр наадмын хөтөлбөр ямар байх вэ? Ямар редакц, ямар сэтгүүлч, ямар найруулагч, ямар нэвтрүүлэг одоо захиалж хийх вэ гэдгийг бол энд эхлээд энэ өрөөнд одоо цаасан дээр талхинаас цаасан дээр буудаг байш. Тэгээ буусны дараа одоо тэрнийг батлаад хэдүүлээ хуралдаад тэгээд редакцуудтай хуваарлан за танайх бол тим тим концерт Сөхбат бол одоо хүүхдийн хоёр концерт хийнэч гэдэг юм уу. Залуучуудын редакц бол одоо юу гэдгийг дөрвөн бүрх хийнэч гэдэг юм уу. Ингээд хуваарлаад өгөөд төсвийг бас батал гаргаад төсвийг гаргаад батлуулж өгөөд тэгээд энд одоо хүлээж авдаг ажилтай. Тэгэхээр үнэхээр програмын энэ хилцсийн ажилтнуудыг их бархат юм. Нэвтрүүлэгч одоо найруулагч, редактор бус хүмүүс бол оногдсон ажилдаа хийл явчихна.
Надад хоёр нэвтрүүлэг оногдсон бол би тэр хоёр нэвтрүүлгээ л хийнэ. А эдгээр бол хийлгэн хойноос нь хөөцөлдөн тэрэг техникийн зохицуулж өгнө. Цаг зүгийн зохицуулж өгнө гэдэг энэ өдөртөө зохион байгуулалтын бас өндөр түвшинд ажил явуулдаг ийм газар. Ийм байдалтай програмд бол 11 жил ажиллаад би дэше хамгийн зэрэг даргаар дэвшээд явсан юм да. Миний дараа програм дарга нар бас энэ залуучууд бол дараалан үдирдсэн шүү. Тэд нар бол шин залуучууд шин тархиар ажиллах бол надаас бас өөр шүү. Бид нар чинь сэтгэж байгаа хүмүүстэй яаж байгаа өөр. Залуу уран бүтээлчдийг дэмжих шин жигтэй гарга он. Босгох сэтгэлтэй нэгнээс бүтээл гартал нь шахаж чаддаг. Дэмжид явахгүй нэгнийг эвтээхэн урамшуулад зүгийн олуулчдаг мэдрэмжтэй өдөрдөгчийн арга барил нарангирал даргын төрөлхийн чанар гэлтэй. Анхаарахад ааш баахан тааруу болов уу гэмээр энэ эрхэм харин хүний зовлон ойлгох хүндрэл бэрхшээлээс гарах арга замыг олготоо гархун гэж хамт олон дуу нэгтэйгээр тодорхойлдог. Нарангирал даргын найруулагчийн арга барилаар хүмүүжсэн салбарынхны үргэлжлэл түүчээлсээр телевизийн түүхийг бичилсээр байх нь MNB-ийн эфир үл тасархийн адил үнэн билээ.